Манай ингээд найзууд хинхтэй дандаа туранхай охтод байдаг. Тэгээд ингээд тэр дунд ингээд орохоор тэрэд ингээд санаандгүй ингээд зүгээр нэг хилцээ өгн ингээд надад амар ингээд өмнөжил амар хүн тусдаг байсан. Тэгээд тэрнээсээ болоод би ингээд 7 оноор ч юм уу ингээд юу ч хийдэггүй зөвхөн уусууж үжижсэн. Тэгээд гэтээ нэгээ би хинч чилж аваагүй. Тэгээд ээж мэж гсэн нэг амар мэдчих байгаагүй. Яагаад вэ гэхээр би ингээд ээжийг ирэхээс өмнө ингээд ээж би итцэн ч юм уу тий эсвэл ингээд зүгээр ингээд юу ч хийдэггүй явж үжижсэн. Тэгээд нөгөөдтэй ингээд би ингээд торж байгаа мурж байгаа хэрэг нөгөөч чи ингээд оо чи бараа яг тураад яг гахаа шуулчих гэдэг ч юм уу тий нэг иймэрхүү юмнууд амар сэтгэл зүйн амар травма үүсгэсэн юм болоо гэж бодчих. Тэгээд тэрнээсээ болоод ингээд амар 7 оног юу ч хийдэггүй байж байгаа л ингээд гинт ингээд бүр ингээд тисхээ алдаад 2-3 өдөр ингээл амар иддэг. Тэгэхээр нөгөө нэг ходоодны үйл ажиллагаа юм ч гэсэн амар сүргээр нөлөөлсөн ингээл амар нөгөө нэг хагассан байсан маа ингээл буцаа идчихэр чи ингээл бүр амар хэцүү болчихно шүү дээ тий. Нэг тиймэрхүү юмнууд амар үүсчихсэн. Тэгээд эрэхэд бол хүүхдүүд ингээд санаандгүй найзууд унтчих юм уу тий. Ингээд хилцэн зүгээр нэг жижигхэн өмнө амар ингээд нэг иймэрхүү юмд үүсгэтийн болов гэж бодчих. Тэгээд буцаа найзуудтай ингээл чи намаа тэгсэн мэддэг ингээл би ингээ гомдчихдаг байхгүй. Тэгэл дуугаа ураач ураач байгаа л ингээл чи яатсан ихэр та нар намайг ингээ цэмцдэг ихэр ү яана тэгчлүү гэл тэтэр ингээ яг өөртөө ингээ дээрлэх ч байгааг ерөөсөө мэддэггүй юм билэ. Тэгээд бас хүүхдүүдэд яг тиймэрхүү жижиг юмнаас олж ингээ амар сэтгэл зүйн ингээ насан туршдаа ингээ жижигхэн травма ингээ болж үлдлээ. Тэгээд ингээ эрүүл мэндийн шалтгаан ч гэсэн амар сүргээр нөлөөлсөн болов гэж бодчих. Миний бодлоор нөгөө нэг хүүхдүүд дээрлэх гэдгийг өөртөө ухаараагүй яг өөрөө яг би дэрлэх гэж байгаа юм байшгүй гэдгийг яг мдээгүйгээс олж дэрлэлт илүү ингээд дамжиж байгаа гэж бодож байгаа байхгүй юу. Энэ нь бол төрсэн цагаас нь хойш эцэг эхчүүд нь хүүхдийг хүнтэй ингэж харьцаж болохгүй шүү. Энийг дэрлэлт гэдэг юм а гэдгийг ойлгуулж өгөх юм бол хүүхэд дэрлэлт гэдэг зүйлийг өөрөө үлдэхгүй хэрв дэрлэлт өртөх юм бол өөрөө өөрийгөө хамгаалж чадна. Бас бусдыг ч гэсэн хамгаалж чадна гэж бодож байна.